Явган шургуугаас уургалж за энэ тогны жиртаа энэ тогтоох бас хэмжээ байгаа. Тогтоож ядаж байж өндөр нь авах хэвээр. За сайхан гарч ирсэн дээ. За хний. За тогтуулаад орсонгүй. Дахиад нэг л тогсон байсангүй. За авч чадсангүй. За бөгөөдөх юм байна. Явган. За бөгөөдөхөр. Бүрэн багийн ядуучин Баянбаатар. За Баянбаатарын дараагаар Баталдар мэдэн байж байгаа. Баталдар Бацаанаар мэдэн байж байгаа. За сайхан урмаар гарсан да. Хоёрдоо унш. За хөдөн. Хоншоор татж байгаа. За тогтоо сайхан тогтоосон. За ямар ч байсан оноо авсан. Хоншоорт нь бугуйл ороод доош шувтраад хөдрөг орж хөл бугуйлагдсан учраас оноо өгч байна. За оноо 1 1 2 нийтээ 4 оноо авсан. Баталдрын дараагаар Бацаан бэлэн байж байгаарай. Бацаан, Жанжины Бацаан бэлэн байгаарай. За Баталдар энд улаан дээлтэй залуу сайхан урт уурга. За солгойтлаас уургалах юм байна. Солгойтлаас уургалан. За уурган дээр бол ганцаар нь гаргаа сайхан дакуулсан ч болно доо. Сая бол үнэхээр гоё гарсан. Ядуу бол гоёч гарсан, гоё шидсэн. За хоншоороос мултраад хөдрөөгөө орж ямар ч байсан тогтоож авсан. Тэг оноог авсан. За мөн гоё гарч байна да. За. За нэг тогтоолоо намайг л дээгүүр төвчтэй хөрсөнгөө да. За авсангүй. За Бацаан бэлэн болсон уу? Дараагийнх нь Бацаан. За Бацаан бөгөлдөх юм байна. Бөгөлдөх юм байна. За Бацаан одоо бас бөгөөлийн яванд бол бас мэдээ бас өндөр наавгалаа гэж бас найдаж байна. Бас аймгийн бөгөөлчдийн тэмцээнд бас оролцож бас баяр эзэж байсан юм адуучин. За энэ дээр одоо сайхан үзүүлбэр. За гогцсон бөгөөлийн цэрэг үзэх сайхан том хийж байна даа. За бүдүү одоо оруулж ирүүлж сайхан. За одоо гарч ирсэн. За чигээр явуул хүчинд явуул явуул. За хоёрдоо арай зорсонгүй да. За наачдсангүй. За мөр мулт руу яв. Мөр их болох шиг боллоо. Мөр мултардаг юм байх нь. А данзан байдлаар юм байна шүү. Ууган байвар дараалах юм байна. Тэгээд Отгон баяр. За яг Отгон баяр явж илэг. Яв яв. За аруулсан. За сайхан хитсэн байна. За за ямар ч байсан жиртаад. За бөгөөдөхөр бол үнэхээр сайхан толгой бас дарангуй шатсан гоё өгөлдсөн. За ямар ч байсан Отгон баяр үед бас оноо авсан. 2 2 2 за нийтдээ 6 оноо авч байна. За богоолдох нь бол үнэхээр сайхан богоолдоод за жартааны хооронд бол жартаа дуустал чирэгдэн зүгээр адуу нь харахаа эргээгүй тамиртай адуу байна. Тэр нэгэнт хүчээр явж байгаа адуу бол тийм амар эргэхгүй. Ямар ч байсан 6 оноо авлаа. За за сайхан. Өгсөн. За хараахан чигтэж чадсан үү? За гарсан одоо. За өгсөн. За өстө нам зогсоосон сайхан. За өрөө авсан морийг бол зогсоосоо. За анаа бол авсан. Агатаа байна. За ташуур чиглэлээр анаа тавиад байгаа юм байна. За ирсэн. За өгсөн. Анаа авчихсан байна. За ямар ч байсан нэг хин бас од гисэн аз гисэн юм сайхан тэмцээн боллоо.